35 кг турсан түүх буюу 1 тог хоолны дэглэм. 28 настай эмэгтэй хэрхэн 4 сар хагасын дотор 35 кг жинх хассан тухай үнэн бодит түүхийг та бүхэнд одоо хэлж өгөх гэж байна. Оросын NTV телевизээр NTV-тэй хамт турж байна гэсэн шоу нэвтрүүлэг болдог. Энэ шоу нэвтрүүлэг дээр маш олон эмэгтэйчүүд оролцоод маш их үр дүн гаргадаг, маш олон янзын аргаар турдаг. За, үүнийг бол энэ контентыг хэрэг та нар орсол мэддэг бол NTV-тэй Хүдээмна NTV гэдээ орохлоор байж байгаа. Гэвч одоо ихэнх хүмүүс орсол мэдэхгүй хүмүүстэй зориулаад би энийг үнэхээр та бүхэнд одоо өөрийнхөө орчуулад хүрэх юмсан гэсэн чин хүсэл байгаа учраас энэ түүхүүдээс би та нарт хүргэх гээд одоо ингээд ихнийхээ хийж байна. Хэрвээ ийм түүхүүдийг улам их орчуулад иймэрхүү форматаар та нарт хүрээсэй гэж хүсэж байвал та нар лайк дараарай, subscribe хийгээрэй, мөн шеэр хийгээд өгөөрэй. Тэгхийн бол цааш энэ гайхалтай контентууд иймэрхүү форматаар та бүхэнд хүрэхэд бэлэн шүү гэдгийг та бүхэндээ хэлэхдээ таатай байна. За, энэ эмэгтэйг Света гэдгээ. Тэрээр 28 настай, ажил, гэр гэсэн маршрутаар л амьдардаг. Найз залуу үр хүүхдийн тухай ямар ч яриа байхгүй. Өөрийгөө гологдмол хүүхэд гэж үздэг. Өөрөө тэгээ тооцсон байхгүй өөрийгөө. Гэр бүлийнхэн зүгээс түүнийг тураасай, сайхан болоосай, найз нөхөд таны жилдээ болоосай гэсэн бүхнийг тэр сөргөөр хүлээж авдаг. Өөрөөр хэлэх юм бол энэ хүн өөрийгөө хүний тооноос хасчихсан, өөрийгөө азгүй нэгэн гэд бодчихсан ийм хүн байна. Тиймээс ч тэр гэрээсээ зүгтаад Москвад ирсэн байдаг. Харин тэр өөрөөр хэлэхдээ би зөвхөн шүл ногоол иддэг гэж хэлдэг. Хэрвээ тэр Светагийн хэлж байгаа үнэн бол иймэрхүү маягийн хоолтын дэглэмээр тэр сардаа 3-5 кг хангалттай турж байгаа хгүй. Гэтэл турдаггүй. За, тэгээд NTV шоуныхан Хүдээмна NTV гэсэн энэ шоуныхан энэ хүүхнийг сонгож авч энэ шоунд оролцуулсан байдаг. За, тэгээд энэ хүүхэн энэ бүсгүйг хараад ахлаар бүр ингээд нүдэн дээр нь ингээд хөөж байгаа юм шиг таргалаад байсан байна л да. Тэгээд энэний учрыг эхлээд олж эхэлсэн. Учрыг нь олоод эхэлсэн чинь тэнд сэтгэл зүйн асуудал байсан. Ямар сэтгэл зүйн асуудал байсан гэхлээр тэр өөрийгөө бүх юмнаас хан тусгаарлчихсан. Өөрийгөө би гологдмол, өөрийгөө би хэн чирэггүй, би юу ч чадахгүй гэх тэрнтэй үнэн сэтгэлээс итгэсэн ийм бүсгүй байсан байхгүй юу? За, тэгээд тэр хүүхний хамгийн гол нууц нь энэ бүсгийн хамгийн гол нууц нь юу байсан гэхлээр энэ бүсгүй маань стресстэйгээрээ нууцаар амттай юм уу? Шарсан хуурсан хоол идчихдэг л ийм онцлогтой байсан байна л да. Тэгээд энэ нууцыг олоод харж байгаа. Тэгэхээр тэр хүүхэн энэ бүсгүй стресстэй үедээ л яг архичин шиг амттан хэргэлдэг, идчихдэг юм байна л да. За, тэгэнгүүт одоо энд нэг сорил олж байгаа байхгүй. Хоол зүүчин түнд арааны шүлс асгаруулсан торт буюу бэлүү харуулад эд энэ чинийг шүү гэдэг ингээд өхүүлээд өгч юм л да. Гэтэл тэр бүсгүй айгуу дуртай юм чинь нэг сэрээдэд авсан. Амрууга хийхээс өмнө нэг эвгүй бус юм яасан. Тэг зогсчихсан. Тэгснээр нүднээс нь нулимс гараад уйлчихсан. Яасан гэдгсэн чинь тэр бэлууныхын дотор талд нь зөндөө их жом хийгээд арзаатал жом хийгээд авчихсан байсан. За, тэгээд л нөгөө хүн чинь энэ бүсгүй чинь уйлаад маш их стрессж байгаа байхгүй. Гэтэл тэр стресс үедээ яадаг гэхэлэр амттангаар стрессээ тайлдаг байхгүй. За, тэгэнгүүт бүсгүй маань яасан гэхэлэр амттангаар одоо тайлж чадахгүй юм чинь түүний бэлууга идэж чадахгүй. Яг тэр жом нүдэнд харагдаад байгаа юм чинь. За, иймэрхүү шокын маягаар тэр хүүхний амттанд дурлах энэ хэсгийг нь зогсоож өгсөн харагддаг. За, дараагийн ээлжинд болохоор ямар үйл явц болдгоо гэхэлэр хоол зүйчин гэрт нь урилгагүй зочилж ирээд хөргөчийн шалгадаг байхгүй. Хөргөчийн шалгангуудаа тухайн хөргөчөнд нь байгаа өндөр калори бүхий өөрт нь ашиг тусгүй тэр хоолнуудыг бүгдийг гаргаад хашиж байгаа. Тэгээд хоол зүйчин зөвлөж юм л та. Турах гэж байгаа хүн ямар ч тохиолдолд хөргөчөндөө өндөр калори бүхий хоол ундыг байлгаж болохгүй. Шууд гаргаж хайсан байх ёстой. Гингүүтээ энэ эмэгтэйд нэг тав хоолны зарчмыг санал болгож байна. За, энэ ямар зарчим бэ гэхээр нэг иймэрхүү зурган дээр харагдж байгаатай адилхан тавгийг аваад энэ тавганд ерөөсө 4 хуваагаад нэгэн дээр нь уурга буюу мах өндөг тавиад 4-ний 1 дээр, нэгэн дээр нь хачраа тавиад, нэгэн дээр нь жимсгнээ тавиад, нэгэн дээр нь ногоогоо тавиад ингээд 4 хуваагаад тавиад өдөр 5 удаа идэх энэ дэглэмийг санал болгож байгаа. За, энэ нь болохоор ажил төрөл ихтэй байсан хүмүүст маш хэрэгтэй байдаг гэж юм. Ихтэй хүмүүст ягаад гэхээр түүнийг жигнэх шаардлагагүй. Зүгээр л ингээд 4 хуваагаад бодож байгаа юмнууд аваад тавьчихна. Тэгээд энэ дөрөв тавьж байгаа уурга өндгөөр сольжуулна, дахианы махаар сольжуулна, үхрийн махаар сольжуулна, тий. Салаад ногоонууд янз бүрийн ногоогоор ингэ солиод идэж болох нь шүү дээ, тий. За, иймэрхүү зүйл заагаад өгчлөө. За, ингээд төслийн эхний өдөр эхэллээ. За, энэ хүүхэн бүсгүй өөрөө сэрж ийн л да. Тэгсэн чинь тэр өглөө яхад настрол нэг өндөр биш дундаас доогоорхон тийм ээ.
одоо шинэ амьдрал эхлэх гэдэг шүү дээ. Тэр хүн чинь ажилласаа гараад ч юм уу Москвад хүрээд ирсэн үлсний байр хөслөөд амьдарч байгаа байхгүй энэ хүн. За гинт утсан дуурч чинь тэгээд уцаа авсан чи ээж нь 1000 км-ийн цаана байгаа. Ээж нь за юу болж чинь яаж ийн гэд ингээд уцсан. Хүний хувьд хөрхий санаа зовоод уцсаж байгаа байхгүй. Тэгэнгүүт манай бүсгүй болохоор надад хяналт тавилаа, намайг чадахгүй гэж бодлоо, намайг дийлэхгүй гэж бодлоо гэж шууд стрессж байгаа байхгүй. Шууд урд нь болсон бол хэрэг тэр бялууны шокыг аваагүй байсан бол шууд амттангаа идчих гээд байгаа байхгүй. Гэтэл тэр бялууны шокыг авсан учраас ямар нэгэн байдлаар амттанд хоол уруулаа хүрхсэнгүй. За тэгээд энэ хүүхэн эхнийхээ өглөөний хоолыг хийж идэж л да. Энэ хоол нь болохоор цоохор майлз буюу майлз иш 2 ширхэг, өргөс тэмэх 1 ширхэг, алим 1 ширхэг тийм ээ. За тэгээд эдгээр ийм салаад бэлтэж байна. Энэ салаатанд болохоор нэмгийн шүүсээ авчиад шахаад тэгээд амталчих чинь. За тэгээд энэ ч маш их салаад болох нь шүү дээ. Энийг одоо бүхэл өдөр ч ингээ хоолн дээр нэг 5 хоол идэх юм чинь тэр 5 хоолн дээр тавиад салаад маягтай идэж болох нь шүү дээ, тий. За тэгээд анхныхаа өглөөний хоолыг таван дээрээ тавиад идэж чинь. За саяны миний хэлсэн орц найрлага бүхий салаад нэг 4-1 дээр нь за лаазлсан түнээс загсыг тэндээс нь гаргаад 4-1 дээр нь тавьж чинь. За усан твтээс нь авиос тавьж чинь. Авиос гэж хэлээд байдаг шүү дээ. Геркулес гэж хэлдэг манайхан тий. Авиосыг тавьж чинь тий. Ингээд харахад дажгүй байгааз. Үнэхээр дажгүй овр ихтэй идэж болохоор боломжийн хоол бүтчихэж байгааз. За тэгээд эн чинь сэтгэл зүйч буюу хоол зүйчээс зөвлөгөө орж ирж байна л да. Цоохор майлз буюу ер нь идэж болох шууд идэж болох хүнсний ногоод бид нар түүхийгээр нь идвэл маш зүгээр байдаг. Яагаад гэхлээр түнд эслэг маш их байдаг. Эслэг гэдэг нь хүний ходоодонд оронгуудаа өөрөө өсчдөг. Өөрөө өсөнгүүтээ маш цацсан мэдрэмжийг төрүүлээд дараа хоол идэхэд маш одоо ходоодыг дүүргэждэг ахна шүү дээ. Дотор оронгуудаа өөр өсчдөг. Тийм учраас эслэгийг хідэрэ гэж зөвлөж байна л да хоол зүйч нь. За өөрөөр хэлэх юм бол объем нэг болцдог. Бид нар будаа агшаагаад ганцхан ябуудаа ихэд яаж өсдөг вүлээ? Эслэгийг хэрэг бид нар ажиллаад түүхийгээр нь идэх юм бол гиз ходоодон дотор ороод тиймэрхүү үйлчлэгээ үзүүлдэг байх нь шүү дээ. За дараагийн энэ эмэгтэй хичээсэн юм нь болохоор хүүбэр гэдэг хөрөмж байгаа. Энэ хүүбэр гэдэг хөрөмжтэй 40 минутын турш 12 удаа төслийн явцад энэ эмэгтэй орсон байгаа. За энэ төхөөрөмжийн онцлог нь гэхлээр өөр юм докторгүй давцантай. Тэгээд докторгүй давцантай болохоор бол ингээд доктороо тэнцвэрээ олохын тулд бүх булчингууд ажилтдаг. Гэдис, гар, одоо бүгс, гуй бүх булчингууд ажилтдаг байна шүү дээ. Тийм тэгсэн мөртлөө юм их чинтэй хүнд их ачаал өгдөг маш шилдэг технологи юм байна л да. Тэгээ би энийг сонирхоод ингээд ороод үтсэн л дээ Hubert төхөөрөмж гэдэг. Тэгсэн чинь энэ Францын төхөөрөмж юм шиг байгаа. Гэхдээ маш хүнтэй. Манад орж ирээгүй байх хахад ер нь бол 6 сая орчим рублийн үнэтэй энэ Монгол мөнгөөр бодоход 240 орчим сая төгрөг юм уу да. Тэгж харагдаж л. Тэгэхээр энийг хүнтэй гэдэм билээ. Тэгээд яг энэ цаадлтных нь спонсоруудын чинь юм байдаг биз. Тэгээд энэ дээр бол ингэж ажилласан гэдэг энэ төхөөрөмжөө энэ төсөлтөд маш рекламд гэх. Гэхдээ бид нар Hubert төхөөрөмж байхгүй гээд өөр юугаар ч ордуулж болно шүү дээ тийм ээ. Тэн дээр бол санаагаар онж хэрэггүй. За одоо ингээд төслийн эхний 7 хоног өнгөрлөө. За ямар үр дүн гарах вэ? За ямар үр дүн гарах вэ гэхлээр нөгөө хүн ч очиж энэ дээр очлоо 2 кг чинь хассан байна. Бөөн баяр хөөр та нар болж байгааг нь харж байна уу? За 121-ээс 2-ыг хасаад тэгээ 119 кг жинтэй болчихсон. Гэхдээ энэ их чинээс чинь харагдах үр дүн одоохондоо байхгүй байгаа байхгүй юу? За тийм учраас өөрт нь харагдах үр дүнг болох жоохон гутрангүй бас хэцүү байна шүү дээ. Бас нэг турж байгаа хүмүүсийн бас сэтгэл зүйн давах хэвээр нэг үйл хэсэг нь энэ л дээ тий. За тэгээд ингээд энэ эмэгтэйг тийм ер нь бол хамт олонтой байж үзээгүй хамт олонтой байхлаараа хүмүүс одоо хүн болгонд түүнийг тарган бүдүү муухай гэж чичнэ гэдээ ойлгодог байхгүй. Тийм болохоор ингээд найз нөхдөд эвтэй найртай байж чадахгүй юм л да. Ийм ч бас түүнийг энэ боулинг тоглодог газар аваачаад ингээд үеийн найз бүсгүүчүүд нь хамт тоглоё гэдээ урьж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр хүсэлтийг хүлээж авч чадахгүй. Яагаад тэгэхээр тэр өөрөөс үлд нь ярьж байгаа надад сэтгэл зүйн дарамтайсан хүн болгоо над руу хараад члээ бүдүүн тарган энэ хүүхнүүд ямар гоё юм турхай хэлээ тий. Гэсэн чи би юм байна. Ийм учраас би хөдөлж чадахгүй. Хөдлөөгүй шахам ирсэн. Тэгээд тэгэнгүүт нь энэ сэтгэл зүйн барьер буюу энэ цаад дотгорын дарахын тулд степ арибик нь болохоор юм одоо юу гэж хэлдэг лээ алхалтын арибик нэг юм модон дээр гараад одоо энэ зурган дээр харагдаж байгаа шиг юм тавцан дээр гараад хийгээд байдаг те. За энэ арибикт очиж маш том зааланд маш олон хүмүүстэй хамт авчирч албаар хичээлүүлж байгаа байхгүй. За энэ арибикээр ингэж хичээлэхэд 1 цаг орчим хичээлэхэд 500 орчим ккал хасагданаа. Нүүхний хийсэн юмнуудыг л хэлээд байгаа байхгүй.
За 2 дахь 7 хоногт за энэ бүсгүй гаргаад жингээ үзлээ. Ингээд үтсэн чинь 5 кг жимссэн байна нийтдээ. Тэг бөөн баяр хөөр болж чинь та нар харж байна тий. За ингээд өдрүүд үргэлжилж штэ. За 2 дахь 7 хоног өнгөрсөн маргааш өдөр нь боллоо. Өглөө сэрч жамжиг байсан чинь хонхонд урсан. За хин ирж байгаа юм болоо гэд гүгэд очсон чи ээж нь байсан байна л да. За тэгээд ээж нь орж ирэнгүүтээ ээж нь орч яхав те. Тэгээд тэмэрхүүл байдаг штэ. Хөргөчийг нь шалгаал буруу зөв юм тавьж тавиагүй байна уу? За гэр орон чи эмх замбраагүй байна гэл ингээл загнаал. За тэгээд мэдээж эрэг 5 кг турцсан хүн чинь их хэлнээс бол мэддэхгүй шүү дээ. Ямар ч чанд мэддэх юм алга гэдэг ингээд зэмлэнгүү маягтай байна л да. Ингээд хэлэнгүүт нөгөө Света маань дахиад санаагаар унчиж байгаа. За ингээд санаагаар унтсан. Яг хөө түүний амьдрал баян юм болохоор амьдралд байдаг юмнууд чинь реалити шоу юм болохоор ингээд яваад байгаа байхгүй юу? За тэгээд хоол зүйч эмчинд дараагийн зөвлөгөөг өгч чинь хэдий дасгал сургуулаа хийх вэ? За хоол зүйч эмчийн зөвлөж байгаагаар дасгал сургуулийг өглөөний хоол идсэний дараа 2 цаг өнгөрсөний дараа хийвэл зохимжтой гэж үзэж чинь. Яагаад гэвэл өглөө босохдоо бүх эд эрхтнүүд унтмахай байдаг. Тийм учраас дасгал сургууль хийж хэрэггүй. Хамгийн сайн дасгал сургууль бол 10,000 алхмыг алхахаа гэж чинь. 10,000 алхам бол ерөнхийдөө бол 7.5-аас 8 км хүнийхээ чацнаас болгон алхаанаасаа болгон хэрвээ намхан одоо бага алхахдаг хүн бол бараг 6-7 км чинь 10,000 алхалт болчихж байгаа. За өндөр том алхаатай хүмүүс бол нэг 7.5-аас 8 км алхаж иж 10,000 км болдог байх нь шүү дээ. Энэ нь бол 40 минутаас 1 цагийн хугацаа байдаг байх нь. Гэхдээ энэ хөдөлгөөнийг хийхдээ бид нэр одоо цэнгэлт хүрээлэнгэр ч юм уу гадаа гараад алхахтаа эсвэл хүүхдийн сургуулийн одоо спортын талбай дээр алхахтаа жоох юм спорт алхахнагаар алхах нь шүү дээ. Нэг хайхтар гүйч гэсэн ерөнхийдөө нэг сайхан амьсгал нэг жоохон дээрцсэн тийм алхаа байдаг шүү дээ. Гэхдээ нэг сайхан хөс чихраал те. Энэ алхалтыг хийж байгаа. За ингэж 10,000 алхам ингээд өдөрт хийчих болно гэж зөвлөж байна. За 6-7 хоногийн дараах үр дүнг харуулж байна. 6-7 хоногийн дараа 12 кг хасчихсан байна. Бөөн баяр хөөр мэдээж ирэхтэй 6-7 хоног гэдэг чинь одоо юу гэсэн сар хас гэсэн үг юм тий. За тэгсэн чинь бөөн баяр хөөр ингээ байжсэн чинь уцс дуурлаа. Уцаа аваад ярьсан чинь энэ Москвад амьдарч байгаа байрныхын түрээслэгч нь 3 хоногийн дотор байраа сулж өгөөрэй манайх байраа зарах гэж байгаа гэсэн. Ийм асуудал гарч чинь. Тэгэнгүүт чинь мэдээж хэрэгтэй нөгөө юунд турах вэ тий. Хүний газар ирчихсэн одоо орох оронгүй болох нь шүү дээ тий. Одоо яах вэ? Тэгэл бас бүүн стресст манжаа гудамжинд хонох уу яах вэ? Ингээл стресст ч эхэлж байгаа байхгүй юу? Тэгэл ингээд дахиад нүүдэл сууд болох юм ажил эхэлж байгаа юм л да. За тэгээд ташгүй нэг хамт амьдарч исэн ч юм уу эсвэл таньдаг найз охинтой Москвад байдаг охинтойгоо ярьсан чи тэр охин хүрээд ирээ гэдэг жаа. Тэгээ өөрхөн ингээд нүгүүд очиж байгаа байхгүй юу? Тэгээд тэр охинтой хэлж байгаа. Би өөртөө хамт нэг 2 зүйл авчирсан. Нэг нь болохоор энэ миний жин, энэ хүнс жин, нөгөөх нь болохоор хүнсний жин. Тэгээ энэ хоёр юмтай л ирсэн шүү гэдэг. Тэгээ мэдээч хэрэг сайхан сэтгэлтэй найз охин ингээд охин оруулсан юм чинь энэ бүсгүй чинь тэрнтэй одоо талархал илэрхийлээд нэг гой хоол хийж муу санагдсан байхгүй. За юу хийх вэ гээл те. Тэгээд калори багтаа мөртлөө маш гоё амттай тийм ямар хоол авах гэдэг. Энэ дээр их гоё хоолны жор орж ирж байгаа байхгүй. Энэ хоолны жор нь болохоор хүрэн манжин калцин сайхан буцалгаад болгоод сайхан нэмтэн хэрчээд яг түүн дээрээ бас адилхан нэмтэн гэрцэн жүрчийн энэ юг зүсмэлүүдийг тавиад ингээд өгчин. Тэгээд ингээд хям өгөрсөн шиг яг энэ зурган дээр харагдаж байгаа юм шиг үйлж 50 гутаа. Дээрээс нь буцаа нууцаа гэдэг чинь тэд нарыг ингээд хагас болгон гутаа сайхан лимоны шүүс буюу нимбэгний шүүс гэж хэлдэг чинь дээрээс нь хийгээд аваад ячиж байгаа байхгүй. Тэгээд энэ бол маш илчлэг багтай тийм ээ. Тэрнээс гадна маш сайхан амттан гэж дүүргэсэн тийм чихэрлэг мөртлөө одоо гоё ингээд юм кислэг гэдэг чинь одоо ийм гоё амттай нийлсэн их гоё амт болт юм байл л да. Тэгээд энэ хоолны жаргал бас ингээд танилцуулаад хэлээд өгч байгаа. За одоо маань Света маань хоол зүйчтэй шалгалт өгч байна. Энэ шалгалт нь бол одоо зөв хоол уу буруу хоол уу гэдгийг өөрөө ангилж сурах шалгалт байна л да. Энэ шалгалтын дээр Света маань 3 асуултанд ундаг. Хоол зүйчин түнд хэлсэн хэрвээ чи нэг асуултан дээр унах юм бол 5 удаа суулт хийн. Тэгээд унсан юуныхаа тоогоор асуултныхаа тоогоор суулт хийшүү гэд манай Света маань 3 асуултан дээр унчтээ. Та нар ч гэсэн бас өөрсдөө шалгаад үзээрэй. За бүүлчгэн талхыг түүлүүн мэдхүү. Тийм ээ. Тэгэхээр луун дээр байдаг ахна шүү дээ тий. Хальстай чансан төмсний нухшуу. За мэдээж хэрэг хальстай чансан төмсөн дээр байдаг. Алим алимны нухшуу. Зарим нь алим гэж хэлж магадгүй, зарим нь алимны нухшуу гэж магадгүй. Гэхдээ аль нь хамаагүй дээр байдаг ахна. За бууцаа юу ногоон вандуу юу? За энэ асуултан дээр манай Света маань унцдаг. Бууцаа гэж хариулдаг. Гэтэл одоо ногоон вандуу нь илүү эслэгтэй ахна шүү дээ. За хатаасан элчин чихүү, хатаасан чавгуу яг адилхан 2 грамтай 2 грамд ягаад тавихад аль нэ? Энэ асуултан дээр бас ундаг. Хатаасан элчин чих нь илүү эслэг ихтэй байдаг байна шүү дээ. За бор будаа юу, цагаан будаа юу? Манайхан бүгд бор будаа хамгийн эслэг ихтэй сайн гэж мэднэ хариулах байх тийм ээ. За арахис самруу, хатуу бэлсгүү.
Тэгэхээр арахис самар энэ хоёр харахад хоёулаа адилхан илчлэг ихтэй боловч арахис самар нь эслэг ихтэй байдаг юм шүү дээ. За дорож ингээд хөөмөл одоо бид нар аягүй хэддэг шүү дээ. Одоо хөөмөл борцог морцог гэдэг. Иймэрхүү хөөмөл борцог гэдгүү эсвэл одоо юм үртэй талах идэгхүү гэдэг дээр бас ундаг. Яагаад гэвэл дорожоор амталсан хөөмөл юмнууд бол эслэг багтай байдаг. Өрийн талах нь бол эслэг ихтэй байдаг нөхөн шүү дээ. За овёсын гурилуу гэж сууж. Овёс чинь бас ингээд яагаад гурил гаргацдаг шүү дээ нунтглаад. Тэгэхээр овёсон дээр энэ асуултан дээр бас манай Света нь унцдаг. Тэгээд 15 удаа суулт хийж байгаа. Суулт хийдэг тасгал байдаг шүү дээ. За тэрийг хийж байгаа тийм. За Света 28 настайч мөн ээж болон ахыхаа гэр бүлтэй маш таарамж муутай гинэ. Мөн түнчлэн эрчүүдтэй харилцаан дээр тун муу. Ягаад гэвэл тэр ийм учраас түнд одоо эрчүүдтэй харилцах гэр бүл зохиох талаар ямар ч яриа байхгүй. Харилцааны талаар бас өөрийнхөө сэтгэл зүйн дотоод асуудлаас болоод бас асуудалд орсон байж шүү дээ, тийм ээ. Тэгээд тэгэнгүүт нь энэ эмэгтэйг шууд Алексей Воробьев гэдэг Оросын хүлээн зөвшөөрөгдсөн секс бэлэг тэмдэг, номер 1 бэлэг тэмдэг гэдэг энэ залуу дээр авчиж байгаа байхгүй тий. За тэгээд энийг л ингэж тодорхойлж байна л да тий. Ийм секс бэлэг тэмдэг учраас тэрээр ямар эмэгтэйчүүд эрчүүдэд сэтгэл төрүүлж чадахыг жинхэнэ мэддэг хүн тий. За эмэгтэйчүүд спорт заланд хүчтэй эрчүүдтэй бол сул дорой байх хэрэгтэй гэсэн энэ зарчмыг хэлж өгч байна энэ хүн. Эмэгтэйчүүд спорт заланд хүчтэй байх хэрэгтэй, эрчүүдтэй бол сул дорой байх хэрэгтэй. За тэгээд дасгал хийдэг байхгүй. Тэгээд дасгал хийхээс өмнө түн тэлжилж байгаа. Эмэгтэйчүүд байгаагаараа сайхан. Чи маш гайхамшигтай харагдаж байна. Чи амьдралдаа өөрчлөлт хийх гэж байгаа. Үр дүнгийг нь үзтэл явах хэрэгтэй гэж байна. Гэж ингэж хэлж байгаа. Ингээд энэ ихний мэрлэр шүү дээ, тий. За тэгээд энэ залуу энэ бүсгүйд тэгж хэлж байгаа. За энэ цаг мөчөөс эхлэн чи намайг ахмадаа гэж хэлээрэй. Би чамд юу ярина? Yes sir гэдэг чинь мэдлээ ахмадаа гэж хэлээд байгаарай гэж хэлээд энэ хоёр дасгал хийж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд одоо энэ сонголт хийж гизний сонголт ингээд хийсэн чинь чадахгүй дийлэхгүй болоод нөгөө ирж байгаа байхгүй юу? 10, 11, 12 гэсэн дийлхэ болж байгаа. Тэгэнгүүт энэ залуу ингэж байгаа. 11 чи хамгийн сайхан нь. 12 чи хамгийн үзэсгэлэнтэй. 13 чи хамгийн гуайлг нь чамаас өөр гуайлг нэгэн байхгүй. 14 чи бүх саад бэрхшээлийг даван туулж чадаж байна. Тэгэд ингэж хэлсээр хагаад энэ эмэгтэйг дасгал сургууль хийлгэж байгаа байхгүй. Тэгээд эндээс ямар дүгнэлт гарч ийн гэхэд энэ анх удаа эрэгтэй хүнтэй хоёулахнаа дасгал хийж үзэж байгаа юм гинэ. Тэгээд их сайн байна гэд. Тэгээ нас нэг өөрийгөө яланд авах тийм ээ. Өөрийгөө одоо эр хүнтэй харилцах тэр харьцаа заагаа яланд авах бас нэг заагийг яланд авч байгаа бас нэг ялалт болж байгаа юм биш үү? За амьдрал баян болохоор амьдрал тохиолддог бэрхшээлээ Светад бас тохиолцол байдаг тий. За одоо ингээд сэтгэл санаагаар сэргийгчсэн тийм ээ. Ерөнхийдөө бас гайгүй байна шүү дээ тий. Гэтэл тэнд бас нэг асуудал ороод ирсэн. Яасан гэдгсэн чинь тэр өөр ажил хийгээгүй энэ төсөлд хурц хамрагдаад хурц ирээд хот руу хүрээд ирсэн. Тэгэл төрөөсийн байр инээ тэрэгээс болоод маш их зардал гарч байгаа тий. Тийм учраас одоо өөрөө тогтмол орлого байхгүй, ажил байхгүй учраас өөрийнхөө сүүлчийн копекийг тоолно гэдэг шүү дээ. Тийм нөхцөл байдалд хүрч ирж байгаа байхгүй юу? Тэгээд одоо яах вэ? Би одоо яаж яах вэ? Энэ амьдрах вэ те гэд өөртөө ингээд бодож бодчихсон. За ер нь өөрөөхдөө бол нэг талах үргэс тийм хэмхэл хэлээ дөө. Миний нөхцөл байдал одоо мөнгөний байдал, миний төрөвчний байдал үнийг л одоо надад боломжтой болгож ингээд санаагаар унаад сууж байгаа байхгүй. Одоо ингээд төрөвчөд тоолоод ингээд сууж төрөвчөнд хөнгөө тоолоод сууж байгаа. За тэгсэн чи хоол зүйчин тусламжаар орж ирж байгаа. Энд чинь яг нэг реалити шоу болохоор ингээд янз бүрийн энэ тэнд нь үлгцэн камерад үлгцэн байдаг байхгүй. За тэгээд ороод ирлээ. Тэгэж орж ирэнгүүтээ нөгөө Светагийн минь авч яваад 500 рубль буюу Монгол мөнгөөр 20,000 төгрөгөөр 7 хоног тансаг хооллох энэ зүйлийг худалдаж авч өгч байгаа байхгүй энэ бүсгэд. За тэгэхээр тухайлх юм бол одоо 1 кг загас, бор будаа 1 кг, овёс 1 кг, хар далах, за өргөст химих, помидор баг багаар тийм ээ. Тэгээд лууган байцаа ингээд авах чинь бол 20,000 төгрөгөөр ийм их юм одоо тийм цагс дүүрэн авчиж байгаа байхгүй тийм. Гэтэл ганц бэлуу ямар үнэтэй гэдэг л Монголд гайгүй бэлуу идчих юм бол 30,000-аас дээш үнэтэй байна да тий. Гэтэл тэр 30,000 төгрөгөөс чинь бага мөнгөөр иймэрхүү бүтэн 7 хоног өөртөө одоо диет бариад ч юм өөртөө эрүүл болчихоор юм хоолнд аваад иччих боломж байдаг байх нь шүү дээ. За энэ тухайн энэ хэсэгт бол өгүүлж байгаа. За бас нэг одоо жин зогсох гэдэг асуудал энэ бүсгүйдээр гарсан. Яагаад гэхээр хүн айгүй стресснээсээ болоод ч юм уу тий жин зогсчих юм асуудал гардаг. Энэ бүсгүйч стресссэн шүү дээ тий. Яаж стресссэн гэхлээр одоо нэг мөнгөгөөсөө болоод айгүй стресст орцсон. Тэгээд энэ охины жин 5 хоног зогсчихсан. Өөрөөр хэлбэл дээшрчгүүд оршиж ингээд зогсчихсан. За жин зогсож байгаа үед юу хийх шаардлагатай байдгүй гэхлээр эсвэл тайвширч стрессээсээ гарах тийм ээ.
Эсвэл энэ стресс бүх юм ингээд таягдчих. Эсвэл адреналин ялгаруулах шаардлагатай байдаг. За энэ жишээн дээр бол 5000 м өндөр дэмжижгэн онгоц байдаг шүү дээ, тий. Энүүгээр нисэж ин л да. Тэгээд энэ чинь 300 ккал зарцуулдаг гэж юм, адреналин ялгардаг гэж. За бид нарын хувьд одоо дандаа ингээд онгоцоор нисээд ингээд юм яаж чадахгүй юм чинь, тий. Ууланд гарчулна. За ууланд гарах бол маш их адреналин ялгаруулдаг. Яагаад гэхэлэр тэр бид нар гიშ буулт чулуунууд байж гэн, тий, ус байж гэн, цас байж гэн. Бид нар ямар ч хадны завсар авчиад хөлөө хавчуулчих магадгүй, тийм ээ. Гулгаж болно, халтарч болно, өдий цагт бол, тийм ээ. Шавар шавхаанд халтарч болно. За маш их эрсдэлтэй байдаг байхгүй. Хүн нөгөө нэг амьд явах тийм адреналин ялгарх нь байгальд байхдаа илүү их гарч ирдэг байхгүй. Тийм учраас бидний хувьд бол ууланд явж болно. Ууланд явах юм бол маш сайхан адреналин ялгарна. За тэгээд ингээд 5000 м өндөрт ингээд нисчихсэн чинь шууд жин паях явцсан байгаа юм чинь. За тэгээд 3 сар буюу 12-7 хоногийн турш энэ турх төсөлд энэ охин хамрагдаад 22 кг жингээ хасаад хашчихсан байна. За та нарын зургийг харт юм. Ямар гоё болсон бэ? Зураг нь. Толинд харахад маш их урамтай юм гинэ. Гэсэн чинь бас нэг асуудал юм гинэ. Ямар асуудал байна гэсэн чинь хөлийнхэн судсан юм бүдүүрлэлтэй. Тэгээ яг л юм хөгшин эмхтэй гэх шиг юм хөлийн хэн булчин юм байна гинэ. Залуу хүн эмхтэй хүн чинь мэдээч шүү дээ, тийм ээ. Бас эндээ санаа зовлгүй байхад энэ эмхтэй хүний гоо сайхан юм чинь. За тэгээд эмчтэй зөвлөгөө авчин л да. Хөлийн судсны бүдүүрлээ яаж энэ асуудлаа яаж шийдэх вэ? За энэ охины хувьд бол өөрийнх нь ярьж байгаа бол ер нь халгаал хийх юм шиг нь халгаа хийлгэхээс өөрөө шийдэж болохгүй гэдээ ойлгочихсон байсан. За тэгээд ингээд эмчт үзүүлээд бүх төрлийн шинжилгээ хийлгээ зөвлөгөө авсан чинь ийм онш гарчин л да. Та нар ч гэсэн илгэний одоо юутай бол хөлийн судсан чинь бүдүүрсэн байх юм бол магадгүй бас ийм юм байж болох юм, тийм ээ. Илгэн их өөхөлттэй байгаа учраас илгэн энэ би доторх одоо хорыг цэвэршүүлж чадахгүй байгаа учраас ийм болсон байна гэдэг онш тавьж байна л да. Тэ? Эрүүл элэг бол ингэж харагдаг. Харин өөхөлчхөөрөө ингээд өөхний юунууд дагаад өгч шүү дээ. Ийм болно, тэ. За тэгээд энэ илгээ цэвэрлэх хэрэгтэй. Илгээ цэвэрлэхийн тулд эмийн ургамлаар хийгдсэн карсил порте гэдэг. Энэ мэдээж хэрэг шоу юм чи янз бүрийн эвийн тэтгэгчд нь орж ирж байна л да. Тэр карсил порте гэдэг үнийг уугаж ин ингээд уух юм бол илгэний өөхөлт багасна. Илгэний өөхөлт багаснаар тэр нөгөө юуны өөрийнх нь тэр хөлийнхэн суцсны тэр бүдүүрлэл зүгээр болно гэдэг зөвлөгөөг бол энд өгч байна. За одоо бол ингээд дотоод хүчин зүйлийг мэдээд авчихлаа. Мэдээж хэрэг энэ залуу сайхан бүсгүйг хөөд санаа сэтгэл нь амрна шүү дээ, тий. За тэгэнгүүт одоо гадаад хүчин зүйл гэхэлэр яах вэ гэхэлэр энэ охин одоо ингээд массаж тавих гэж өөрийнхөө хөлийн тэр юм дээр суцсан тэр бүдүүрсэн суцсан тэр байцааны навчиг аваад зүгийн бол нэмхэн түрхэл тэгээд гадуур нь юм хүнсний эск очил хэдэн минут тавиад ийм процедур гэж нэрлэдэг орсод ийм ажиллагааг явуулж юм л та, тий. За ийм юм хийж болно шүү гэдгийг бас энэ дээр давхар зөвлөж байгаа юм. За энэ дээр бас тий бас нэг зөвлөмж байгаа. Энэ нь бол калориор хоолж байгаа хүмүүсийн хувьд одоо өдрийн хоол идэхээс өмнө ч юм уу орой хоол идэхээс өмнө маш их өсдөг багт цаг нь болоогүй байхад. За энэ өссөн үед яах вэ гэхлээр 1 стакан хүүрт ус уучих гэж байна. 1 стакан хүүрт ус уугаад 30 минут хүлээгээд үз. 30 минут хүлээгээд үзэхэд хэрвээ тухайн эдгэрт үнэхээр үлсэж байгаа бол 30 минутын дараа үлсэх мэдрэмж нь хэвээр байгаад байна. Хуурамч төгшүүр байх юм бол 30 минутын дараа зүгээр болчихноо гэдэг ийм зөвлөгөө өгч байна. Өсөх болон цангах мэдрэмжийг ингэж салгаж мэдгээ гэж байна. За одоо 3.5 сарын дараагаар манай Света минь нийт 30 кг турцсан байна. Тэ? Тэгэхдээ эн чи ямар ч их зардал гаргаагүй байхгүй, тэ? За өдөр бүр гэртээ 30 минут дасгал хийсэн байна. За дэлгүүр гарахтаа юмаа маш нарийн сайн бичиж аваад өөрийнхөө нөгөө төсөв санхуд тохируулах нь шүү дээ. Бичиж аваад гардаг болоод өөрийнхөө хэрэгтэй юмыг авч сурсан байна. За түүнийг одоо турх замаас нь хинч одоо гаргаж чадхааргүй болсон юм. За энэ охины маань алиад хандах хандлага маш их өөрчлөгдсөн. Надад мөнгө байхгүй, ажил байхгүй, орон гэр байхгүй гэдэгтэй энэ хэцүү юмнууд манай Светад энэ төслийн зөндөө тохиолдсон тий. Харин эдгээрийг туулж гарахт нь түүний хандлага өөрчлөгдсөн. Маш их учир шалтгаан байхгүй юу? За гэхдээ бас нэг учир шалтгаан байна. Амьдрал даян болохоор гэдэг үг гэдэг шүү дээ, тий. За манай бүсгүй зөндөө өөрчлөгдсөн гэдэг ба, тий. Гэтэл чинь одоо гэр бүлийнхэн цугларлалтын өмнө бол тэр ямар ч хүрчгүй юм байна л да, тий. Яагаад гэвэл гэр бүлийнх нь одоо тэр бүсгүй гэж юм өмнө тэр чигээр амттан дэлгээ шарсан хувсан юм дэлгээ дид уу гэл те ингэ шахацдаг те тэгээд бол бүр зарим нь ил тодор хэлж байгаа байхгүй те чи чадахгүй шүү дээ чадахгүй нь ойлгомжтой шүү дээ гэд ийм харцаар хараад яг л тэрнээс энийг чи идэх нь үгүй юу гэд бүр ингэ харцаар хараад яг шалгалт авч байгаа юм шиг ийм сэтгэл төрүүлээд байгаа байхгүй юу. Тэгээд тэр болохоор яах вэ гэхээр хавханд орсон хулгуунууд өөрийнхөө шинэ амьдралыг хэв маягийг хамгаалах гэдэг ингэ бүлтэлцээд байгаа байхгүй юу хүрхэн юмтай.
За гэхдээ ямар ч байсан те тавхтай хоолоо өөрийнхөө тавган дээр тавьсан хоолоо аваад энэ өрөөнөөс гарч чадж байгаа байхгүй. Гэтэл араар нь тэр ахын тэгж хэлж байгаа байхгүй. Энэ бол чадахгүй. Манай энэ сэт бол хизээж чадахгүй бүтэхгүй. Энэ төсөл дууслаа тэгэл хэрэндээ орчин. Ингээд хэлж байгаа байхгүй. За тэгээ ингээд шүн болсон чинь шүн ингээд нөгөө бас reality show болохоор бүх камеруудын зооцсон байдаг юм л да тий. Шууд нөгөө охин чинь босчингуудаа галтгаагаа удлаад лааттай молко гэдэг шүү дээ. Скушон молко тий. Шууд идчихэж байгаа байхгүй. За тэгээд ингээд гутарсан мэдээж чадахгүй гэж хинт ч түнд итгээгүй тэр хаймар хүч чармаалт гаргасан гэж болоогүй. За тэгээд охин унтаад өгсөн өглөөс ирсэн чи яг бөөн гутрамж тийм үү гутарсан мэдрэмж дүрх нь ойлгомжтой байстай. Хичнээн хичээлээд хичнээн жин хаялаа та тэг гэтэл чин хин нэгэн юм сэтгэлийн дарамт үүсэх төдийд тийм ийм гутарсан мэдрэмжэд арахын тулд энэ молко буюу скушон молко цэгрласта молко бүгдийг ууччих шүү дээ. За тэгээд тэгсэн чинь нөгөө төслийнхэн чинь тусламжаар ирж байгаа. За тэгээд нөгөө шүүлт авч байгаа л да энэ чинь нөгөө шоу юм болохоор шүүлт аваад. За чи энэ молкот энэ ласта молко хэн ийдсэн бэ гэсэн чинь би идэг гүрэж байгаа байхгүй. За тэгвэл одоо энэ камераар бичээд авчихсан чи идсэн байж штэ гэдгсэн чинь тийм ээ би ингээ идчихсэн би бурууга хүлээж байна гэд нөгөө охин чинь бурууга хүлээж байгаа байхгүй юу. За тэгсэн чинь нөгөө энэ сэтгэл зүйчин нөгөө хоол зүйчин хором за ийм загас гаргаж өгч байгаа юм. Мөнгөлөг юм гэлтхан сонготой загас байгаа зү тэ. Үүнийг бол моё загас гэдэг юм билээ. Хүн хэрэг амттанд дурлаад байх юм бол түүнд хором дуцгцнаас болж амттанд дурлдгаа гэж хэлж байна. Тийм учраас хором агуулсан ийм загсыг 7 хоногт ядаж нэг удаа идэх юм бол амттанд хүн дурлахаа болдог. Амттан их нэхэд байх тусам амттанд эзнийхээ зоргоор хором маш хурдан гадагшлуулаад байт юм байна л да. Тийм учраас энэ загсаа маяа гэж загс илээ. Би одоо монголоор орчуулад олсонгүй. Гэхдээ миний мэдхээр бол орсууд нөө пи уухтай хатаачаад эсвэл утчаад тэгээд ингээд нэг энэ дээр амьдрал нулимсан дургууг кино гэдэг чинь тэр кинон дээр ингээд нэг пи уугаад архитаад нэг таг гэд ингээд загс мэдэд байчдаг ш тэр загс юм шиг байна. За энэ загсыг идэх хэрэгтэй. За яаж идэх вэ гэхлээр одоо энэ зурагт үзүүлж байгаагийн дагуу хар талхын доторхыг ухаад тэгээд загсныхаа толгойг аваа сайхан угаагаад толгойг аваа сүүлийн угаа сайхан угаагаад тэгэнгүүтээ хэрчээд дээрэс нь сонгоноох цаграг хэлбэртэй болгож зүсээ тэгээд ингээд дараа нь загсаа игээд сонгоно ингээд амтлагчудаа хийгээд тэгээд шарах шүгэнд 40 минут болгоод ингээд гаргаад идэх. Дотор нөгөө нэг талхныхаа авсан бас дотоод өвчснүүд биш тэрийг хийж болно. 100 граммд 115 ккал байдаг. Таргална гэж огт байхгүй. За тэгэл ингээд жинхэнэ гоё амттан болж байгаа. Та нар одоо энэ зургийг харж байна те. Ийм болж байна. За тэгээд ийм пирог идээд амттыг мартаад иж болох нь шүү дээ. За 4 сарын хугацаа өнгөрсөн байна. За та нар одоо светаг минь хараарай. Нүдэн дээр үнэхээр хайлаад байгаа зү те. За 30 кг жин хайсан боловч тий түүнд одоо өөрийнхөө хамаатан сад ойр дотныхаа хүмүүсээс айцсан хэрэгэл байгаад байна тий. Айц тий тэдний өмнө очиод бүлтэлцэх тэдний өөрийг одоо чи чадахгүй чи ингээд бууж өгнө гэсэн харц шалгалт авч байгаа юм шиг өөрийн дэмжих шингэж байгаа харц. Яг энэ бүсгүүд л айгуу тийм эмзэг байгаа байхгүй юу. Тэрнээс шинэ бол амьдрал байдаг л асуудал тий. За тэгээд энэ хоол зүйч нь ингэж үзэж байна л да. Ер нь бол сэтгэл зүйн төвчээр хэрэгтэй, айцтайгаа нүүр тулах хэрэгтэй, айцаа өөрөө тэмтэрч үзэх хэрэгтэй гэсэн ийм зөвлөгөө өгч байна. За тэгээд энэ Светагийн минь айцыг даван туулуулахын тулд түүнийтэй хамт хоол зүйч нь хамт Москвагийн доотх нөгөө траншины нөхөд гэдэг шүү дээ. Одоо нөгөө хүмүүс явдаг те. Бүр тэр канал руу тийм юу руу олж байгаа байхгүй амар. Тэгээд одоо энэ чинь орно тэгээд тэр чинь өнөр танар гэж ямар авах харахуулган гэж ямар амар авах тэр юутай орж байгаа. Тэгээд оронгуудаа хэсэг явсныхаа дараа нэг сэтгэл зүйчтэйгээ хамт тэр бохирлоо тийм ээ өөртөө байгаа тэр айцуудыг хашгирч гаргаж байгаа байхгүй яа. Маш их хашгирч тэгж гаргаж байгаа тийм. За тэгээд бол энэ тэрээр энэ муухай газар усны суугт хашгираад өөрийнхөө айц төгшөр эмоцийг гарган хайж чадж байна. Түүний хувьд ийм бохир муухай айцтайгаа насан туршдаа явах уу? Эсвэл түүнийг өөрөөсөө жадлан гаргаж айдасгүй төгшөөргүй шинэ амьдралыг сонгох уу те? Тэгэхээр энэ охин шинэ амьдралыг сонгочихж байгаа байхгүй. Энэ бол түүний шинэ амьдрал юм. Одоо түүнийг хинч зогсоож чадахгүй. За тэрээр одоо өөрийнхөө хуучин хувцснуудыг өмсч үзэж байна. Энэ бол үнэхээр өвдөн гарсан байгаа та нарт харагдчихж байна те. За энэ слайдуудыг би тавиад ямар өвдөн гарсан байна те. За энэ цуг бол төслийнхаа эхэнд өмсөж ирсэн, арай чамаа багтаж ирсэн. Гэтэл одоо хараас ямар гоё болчихсон байна тийм ээ. Ээжтэй шилжүүлэх болсон байгаас тийм.
За ингээд төслийн сүүлчийн хугацаа ирлээ. Энэ сүүлчийн хугацаа нь болохоор өөрийнх нь хоол зүйчнийхэн төрсөн өдөртөө давцсан байдгийн. Тэгээд тэр хоол зүйчийнхээ төрсөн өдрөөр нь сюрприз барих гад өөрөө юм том тортны савнд ороод тэгээд тэндээс ингээд гарч ирж байгаа happy birthday гэдэг дуу идэгч нэлийн манрууд болдог шүү дээ. Дуулаад dear president happy birthday Ди президент гэдэг нэг амар тийм нэг хоолоогоор те одоо тийм сэтгэл татна одоо тийм ямар хоолоогоор дуулдаг ш тэрүүгээр ингэ тэр шиг ингэж дуулж гарч ирж байгаа байхгүй өөрөө. За тэр энэ бол хоол зүйчтэй түүний төрсөн өдөр нь барьж байгаа сюрприз байна л та. Тэгээд ингээд хэмжилт мэглэж байгаа. Хэмжилт эхлэхэд бол бэлхүүсэн 120 байсан 95 см болсон. Өгцөн 131 байсан 107 см болсон. Жин 121-ээс 86 кг. Нийт 35 кг жин хасаад ороод ирж байгаа байхгүй. Тэгээд бөөм баяр сэтгэл зүйчтэйгээ, хоол зүйчтэйгээ бөөм баяр. Энэ бол энэ төслийн маань рекорд амжилт боллоо гэж хэлж байгаа. За тэгээд энэ дээр бас нэг энэ шоунд дээр бас нэг онцлог юм байдаг. Дараа нөгөө нэг айгу тийм модель зэтэл болж байгаа юм шиг гоё заал мааланд очиод зураг мурга ахуулаад ингээд хүмүүс ингээд хүлээж мүлээж аваад ойртны хүлээж аваад ийм гоёол ингээд ийм үе яадаг байхгүй. За тэгээд ингээд гоё болоод гараад ирж байгаа энэ үеинд энд байж байна. За тэгээд Света маань өөрийнхөө ээжид одоо сэтгэлийн үгээ бэлдэж хэлж байгаа юм тийм. За тэр бэлдэж хэлж байгаа үг нь бол дотроо урд нь бол хэлж чаддгүй дотроо ингээ бөглөрөөд байдаг гэсэн байна л да. Тэгээд одоо тэр өөрийгөө нээсэн аливаа хандлага нь өөрчлөгдсөн те өөрийгөө олсон учраас энэ үгийг бол гаргаад хэлж байна. А юу гэж хэлж байгаа гэхээр та намайг баг байхад миний гойлог найзууд тэр миний туранхай найзууд тэр намайг авчиад эднийг та хартаа эднэр ийм гой туранхай гойлог байхад чань чи бол тийм байхгүй. Гэт хин нэг дандаа надтай харьцуулдаг байсан те. Би таны хүлээлтэнд хизээч хүрч байгаагүй хүрдэггүй байсан. Мэс би нууцаар дандаа амттан өөх тостой хоол иддэг болчихсон. Таныг харьцуулах болгонд би сэтгэл зүйн дарамт авч түүнийг би хоолоороо тайлдаг байсан. Хоол бол миний стрессээ тайлах ганцхан арга байсан. Та нарын тусламж хэрэгтэй болох бүрийд та нар намайг элдвэр ид уу гэж хахаж урд амттан эргүүлдэг байсан. Гутаанд оромжилдог байсан. Та нарын хайр халамж дутгдсан үед би зүгээр л иддэг байсан. Харин өнөөдөр намайг зүгээр л төрүүлж өгсөн танд баярлалаа. Таныг би байгаагаар чинь л хайрлах хэрэгтэй юм гэж ойлголоо. Би хүчтэй босноо ойлголоо. Би танд хайртай гэж хэлье да гэж хэлж байгаа. Гэтэл ээж нь хариуд нь намайгаа уучлаа да. Би ингэдэг гэдгээ огт мэддэггүй байсан. Уучлаарай. Чиний шинэ амьдрал, шинэ үе эхэлж байгаад би маш их баярлаж байна. Охиндоо би маш их хайртай шүү гэж хэлж байна. За ингээд миний ярих энэ шоуны хүрээнд ярих юм энд өндөрлж байна. Хэрвээ та бүхэн үнийг иймэрхүү форматаар цаашдаа сонсохыг хүсвэл бол лайк дараарай, subscribe хийгээд өгөөрэй, share хийгээд өгөөрэй. Тэгхийн бол хүн юм чи урам ороод өшөө ийм сайхан төслүүдийг, ийм reality шоунууд иймэрхүү форматаар та нарт орчуулж өгнө шүү. За холбогдох хуудас маань 9910 5854 манаас үг дэмцсэнд баярлалаа.